машинтэй тэгээд нэг их нэнгийн гэдэг хоёр хаалга байсан. Аа тэгээд миний хувьд бол би өөрийгөө тийм ч үзэс тийм хөөхөн ч юм уу үзэсгэлэнтэй гэж нэг боддгоо. Ерөнхийдөө хөөхөн гэдэг үг бол надаас амар хол давсан үг юм шиг санагддаг. Тэгээд яа ч юм бэ хөөхөн гэдэг хас яагаад ч сонгохгүй юм шиг санагдсаа. Үнэхээр хүмүүс маш хөнгөлтрастай бүтэж үзэсгэлэнтэй харагддаг болохоор үзэсгэлэнтэй ажилласан байсан. Бага гараа юм эмхтэй ус бүлдээр энгийн тусмаа үзэсгэлэнтэй ажиллах юм байна. One's character and what is inside. Rather than what's on the outside. Энгийн гэдэг нь бол үнэхээр ямар байдгаараа л байх судлахтай үг байхгүй юу? А үзэсгэлэнтэй гэдэг нь бол бүх юм эгчэн байдаг цахимтай байна гэсэн үг юм аа.